Арамын төргийн үзэгчтэй Seven News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч Инхвэр миний би мөн оюун төгс миний би ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр уламжлалсараа Seven Hub болонгаар эхэлж байна. Мэдэн дээргэн тавтай морилно Seven Hub эхэлж байна. Seven Hub болонгаар шоу бизнесийн алдартай одуудын хувийн амьдралын тухай мэдээллүүдийг хүргэдэг үлээ. Ингээд ихний мэдээллийг хүлээн авчирсан уу? Сүүлийн үед дахин хүлхэнд болсон гэсэн мэдээлэл дарагдаад байгаа Jessica Simpson, сүй залуу Eric Johnson болон охиныхоо хамтаар Лос Анжелесын Lux нисэх онгоцны буудал папараццуудтай тарж байна. Эдгээр гэр бүл Лос Анжелест иргэн ирж байгаа нь энэ бөгөөд хаанаас ирсэн нь харин тодорхойгүй байна. Та бидний харж байгаачлан бяцхан охин Maxwell-га төрөөснөөс хойш Jessica Simpson сая долларын турах хөтөлбөрт орж өдгөө 60 паундынд хаяснараа Холливуудыг шуугилж байсан бол түүний дахин бие давхар болсон харин үнэн бол энэ дэглэм хайран байлаа гэж шар хэвлэлүүд одоо дүгнэж байна. Өдгөө 32 настай түүнийг бие давхар болсон гэдэг одоохондоо эксрүүлжийн мэдээлэл төдий байгаач Jessica одоо хүртэл энэ яриаг үгүйсэхгүй байгаа нь бас үнний ортой гэдгийг гэрчилж байна. Харин энэ мэдээллүүдтэй уялдан хосуудын тухай бас нэгэн эксрүүлж хэвлэлт мэдээлэлтэй тэднийг хурмаа хийхээр төлөвлөж байгаа тухай шинэ мэдээг дуулгалаа. Jessica Simpson 2 дахь хүүхдээ төрөхөөс өмнө Эриктэй гэрлэхийг хүсэж байгаа. Учир нь хүүхдээ төрхийг хүлээвэл хурим хэтэрхий хүлээгдэх болно. Тиймээс тэд эх жилийн 2 муу 3 сараас хурмаа хийхээр төлөвлөж байгаа гэсэн байна. Дуучин Rihanna урлагаас чөлөө авах тухай бодоо зогсохгүй ярих болжээ. 2009 онд дуучин найз залуу Chris Brown-аас салсныхаа дараагаар өдгөө иргэн нэр холбогдоод байгаа хосууд хүүхдийн тухай хүртэл бодох болсон гин. Хамгийн сүүл дуучин Rihanna нэгэн телевизэн шоунд орох үеэр хүүхэдтэй болохыг хүсэх болсон талаараа ярьж байсан бөгөөд энэ шоудуудын яриа бас үнэхээр л гэр бүлтэй болох нь түүний мөрөөсөл болсон тухай эксрүүлж мэдээлжээ. Тэд харилцаагаа одоо шинээр эхэлж байгаа. Rihanna ажлаасаа чөлөө авах тухай ярилцаж эхэлсэн. Бараг 2014 хүртэл ажлын хувааруудаа цэгцлэх гэж байгаа. Rihanna-гийн аав нь үүнийг дэмжиж байгаа. Учир нь тэр Chris Thompson тэднийг иргэнэлж байгаад баяртай байгаа гэжээ. Мөн Rihanna шинэ жилийн өмнөх болон дараах өдрүүдийг завтай байлгахаар төлөвлөж энэ хоногуудыг найз нөхөд гэр бүлийнхэндээ зориулах гэж байгаа гэсэн байна. Холливуудын алдартай одуудын хувийн амьдралын тухай мэдээллээр Seven Hub болон үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг хүргэе. 3 сарын өмнө хурмаа хийж хуулиасны эхнэр нөхөр болсон жүжигчин Ryan Reynolds, Blake Lively нар ээлжид романтик болцоогоо Парист өнгөрүүлжээ. Хосуудын бал сарын аялал ийхүү үргэлжилж хүн бүр тэднийг хэрхэн бал сараа өнгөрүүлж байгааг эдгээр зургуудаас харах боломжтой байна. 2010 онд People-ийн бүх цаг үеийн дур булаам залуугаар нэрлэгдэж байсан Ryan Reynolds гэргийтэйгээ энэ даваа гарагт Парисыг зорьсон бөгөөд 100 сарын баярын уур амьсгал орсон уг романтик хотод хосуудынхүү өдөр хоногийг баяр жаргалаар дөрөн өнгөрүүлж байна. Жүжигчин Ryan Reynolds өмнө нь Scarlett Johansson-ы нөхөр байсан бөгөөд Sandra Bullock-тэй хүртэл нэг хэсэг болцож байсан удаатай. Харин эхнэр Blake Lively-тэйгээ өнгөрсөн оны ногоон дэнлэг кинон дээр анх танилцж хайр сэтгэлийн холбоотой болсон бөгөөд киноноос хойш удалгүй хосууд хурмилсан билээ. 7 жил хамтдаа амьдарч 6 хүүхдийн эцэг болсны дараа Холливуудын алдарт хосууд хурмаа хийхээр болоод гойлаа. Тэдний энэ хурим хүүхдүүдийнх нь ятгалгын үр дүн бөгөөд өмнө нь Angelina Jolie, Brad Pitt нар ижил хүйснүүдийн гэрэлтийг хуулиасаар хүлээн зөвшөөрдөг болсон цагт хурмаа хийнэ гэж мэдэгдэж байсан удаатай. Одоогоор сүйд явсан байгаа хосуудын хурмын тав одоо хүртэл гараагүй байгаа ч гэлээ. Brad Pitt сүүлд өгсөн ярилцлагада ямар ч удахгүй хурим болно гэдгийг хэлсэн билээ. Тэгвэл одоо хурмын бэлтгэл ажилдаа орсон хосууд хурмын бөгжөө сонгож байна гэнэ. Хосууд өнгөрсөн сарын 27-нд Neil Lane үндэслэлийн дэлгүүрээс хурмын бөгжөө сонгосон гэж байгаа ба эксрүүлжүүдийн мэдээлэлээр бол тэд Франц дахь Чита Марвал эдлэндээ хурмын ёслол хийх тухай яриа байгаа билээ. Brad Pitt сүүлд өгсөн ярилцлагада хурим удахгүй болно гэдгийг хэлсэн ч яг хизээ болох талаар болон хаана хийх талаараа огт дурдаагүй. Хосуудын зүгээс энэ хурмаа нууцлаг хүрээнд хийхээр төлөвлөж байна гэсэн таамаглалыг төрүүлээд байгаа байлаа. Seven Hub болон шоу бизнесийн алдартай одуудын тухай мэдээллүүдээр үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг хүлээн авчирсан уу? Ирчүүдийн онлайн сэтгүүл Askman уншигчдынхаа дунд явуулсан санал асуулгаар эх оны хамгийн дур булаам хүсэмжит эмэгтэйг шалгаруулжээ. 2013 онд дэлхийн хамгийн сайхан бүсгүйчүүдээс 99-ийг нэрлэж, эдгээр бүсгүйчүүдээс жүжигчин Jennifer Lawrence тэргүүлсэн байна.
Hunger Games болон Silver Linings зэрэг кинонуудад сүүл тоглосон нь Jennifer Lawrence-ийн хувьд ийм үргэлжлэлийг хүртэхэд нөлөөсөн ба. Түүний дараагаар жүжигчин Mila Kunis, Kate Upton орж ирсэн байна. Энэ санал асуулгыг 2.4 сая ирчүүдийн дунд явуулсан бөгөөд 4 болон 5 дугаар байруудад дуучир Яна, жүжигчин Emma Stone нарж өгсөж. Санал асуулгыг эдгээр бүсгүйчүүдийн ерөнхий зан чанар, авьяас, амжилт бүтээл зэрэгдээр үндэслэн явуулсан ба эдгээр бүсгүйчүүдээс Jennifer Lawrence 40% саналтайгаар тэргүүлэн гарч ирсэн байна. Үлцэн хувийг авсан бүсгүйчүүдийн тоонд загварамсагч Miranda Kerr 6-ад багтаж, жүжигчин Kristen Stewart 7 дугаар байранд оржээ. Холливуудын нэр жүжигчин Jennifer Aniston дахиад л цуурхалд автлаа. Та бидний таамаглаж байгаачлан дахин хөл хүнд болсон тухай цуу яриа яригдах болсон бөгөөд үнэхээр л Jennifer-ийн хүүхэд төрүүлэх цаг нь болсон энэ үед олонний хүсэл хийгээд хүлээлттэй эдгээр цуу яриа холбоотой үзье. Ямар ч сайхан Jennifer-ийн ойрын их сурвалж түүний тухай хэвлэлд ярихдаа алкоголын холцтой зүйл хэрэглэхэ болон далайн гаралтай хоол хүнс тэр дундаа сүши идэх дуртай болсон нь жирэмсэн болсон байж магад гэсэн таамаглалыг үүсгэхэд хүрсэн гэдгийг хэлжээ. Түүнчлэн өөр хэд хэдэн их сурвалжуудад мөн Aniston-ыг сүүлийн үед уран бүтээлээ төр орхиж амархаар шийдсэн тухай мэдээлж байгаа нь энэ цуу яриаг улам газар авахд хүргэж байна. Мөн өнгөрсөн 7 хоногт Grazia сэтгүүл нэр жүжигчнийг найз залуу Justin-тагаа Лос Анжелесаар дэлгүүр хийж байгаа зургийг нийтэлсэн бөгөөд нэвсгэр хөрөм өмсөж гэцээ нуухыг оролдлоо хэмээн нийтэлжээ. Ямар ч тач одоогоор найз залуутайгаа сүй тавиад байгаа Jennifer Aniston хүүхэд төрүүлэх тухай аль хэдийн бодож эхэлсэн ч бидний болон түүний хүсэж байгаачлан энэ тиймч амар биелээ олохгүй байгаа бололтой. Одоогоор өөрийг нь бие давхар болсон тухай олон цувралын аль хэдэн ч тэрээр тайлбар хийгээгүй байна. Мөн нэгэн их сурвалжийн мэдээлснээр сүйд хосуудыг энэ сард хаваад хурамлахаар болсон гэсэн ч энэ мэдээ одоохондоо их сурвалжийн төдий буюу цувралын чанартай мэдээ байна. Сахилгууд Lindsay Lohan дахиад шоронд харагдаж магадгүй байна. Өдгөө 26 настай тэрээр хурд хэтрүүлэн жолоодсон, цагдаад үл ашиж доромжилсан, бас татварын албанд их хэмжээний өртөөгээд түүний санаа зовных асуудал мундахгүй байгаа нь үнэн билээ. Эдгээр зөрчлүүдээр нэмэгдээд өнгөрөх 7 сард Санта Моникад түүний гаргасан автосолд цагдаад худал мэдүүлэг өгсөн нь нэмэгдэж, тэр эдгээр зөрчлүүдийнхээ уршгаар шоронд суух хүртэл ял авах хангалттай нөхцөл үүсэт байна. Тэмцээгийн мэдээлж байгаагаар прокуророос гаргасан сануулгын хугацаанд эдгээр хэрэгүүдийг дараалан үйлдсэн нь шүүгчийн зүгээс түүнийг дахин хорход хангалттай шалтгаан болно гэж байгаа ба одоо л тэр шүүхээс болон прокуророос дуудсан хугацаанд очиж тэдний аюуваар байхгүй бол байдал хэцүүдэх магадлал өндөр байгааг мэдээлжээ. Энэ хэрэгтэй ойр их сурвалжийн мэдээлснээр хэрэг шүүгч шийдвэр гаргавал Lindsay 200 өдрийг шоронд өнгөрүүлж магадгүй болоод байгаа юм байна. Өнөөдрийн 7 Hub булангийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Манай хөтөлбөр 7 Cent булангаар үргэлжилнэ. Манай өнөөдрийн 7 Cent булангаар та бүхэн зул сарын баярын их хямдрал, шарсан галууга шингээх гүйлт, нийгмийн хэв журамжирдсан Санта Клаусууд баримтлагдлаа. Москва улаан талбайн сонин сайхнаас. Эдгээр мэдээллийг манай 7 Cent булангаас хүлээн авсан дөрхөөрэй. Мэдэн дээргэн давтан барилна уу? Манай 7 Cent булан эхэлж байна. Манай 7 Cent булангаар та бүхэнд бизнес стилийн эргэн тойронд болж буй сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэндээ тогтмолрогдөг. Дэлхийн өнцөг булан бүрт шинэ жилийн барай хэрхэн тэмдэглэж байгаа мэдээллүүдээр манай 7 Cent булан үргэлжилж байна. Лондон хотын Оксфордын гудамжны худалдааны төвүүдийн гаднах их урт очир зул сарын баярын ерөнхий үзэгдэл гинэ. Үүнийг бүгд л том шопингийн өдрүүд хэмээн нэрлэдэг. Энэ өдрүүдэд бараа таварын үнэнд огцом хямдрал зарлаг учраас хүмүүс хүүтэн зогсхийг юмд дэс тооцсон очролцоож байна. Зарим нь бүр хамгийн түрүүнд дэлгүүрт орохын тулд бүр үүр цайхаас ч өмнө ирдэг ажээ. Бид энд 5 цаг болоогүй байхад шахам эрцгээсэн. Хямдарсан бараанаас л янз бүрийн юм авах та. Юу авахаач сайн мэдэхгүй л зогсно. Хямдрал энэ өдөр 75% хүрчээ. Олон дэлгүүрүүд зориуд энэ өдөр 9 цагт биш 6-ад хаалга нээж байна. Гэхдээ зүгээр л сонирхох гэж ирсэн хүмүүс ч бас их байдаг болол та. Зүгээр л зугаалж явандаа. Туршил хийж байна гэхүүд. Энэ жил Лондон хотын дэлгүүрүүд өрсөлдөн зарим нь зул сараас ч өмнө хямдралаа зарлжээ.
Гэсэн ч энэ өдөр хямдрал зарласан дэлгүүрүүд ч өрсөлдөөнд адил тэнцүү оролцож байгаа бол л та. Өнөөдрийн хямдралын худалдаанд бид баяртай байгаа. Өглөө манай дэлгүүрийн гадна их очор байсан. Хүмүүс гоо сайхны тасгаар их үйлчлүүлж байгаа бол л та. Энэ өдөр онлайн дэлгүүрүүд ч бас их хямдрал зарлаад байгаа ч. Германы нийслэл Берлин хотын Гурмвальдын паркт олон арван гүйцэд суулран 10 км-ийн гүйлт зохион байгуулж байна. Энэ гүйлтийг Зул сарын баярын шарсан галууга шингээх гүйлт хэмээн хошигны нэрлэдэг ба. Энэ гүйлтийг уламжлал болгон 14 дэх жилдээ зохион байгуулж байгаа ч. Турж жингээ хасах сонирхолтой энэ хүмүүс ч бас амттай хоол идэх дуртайгаа давхар хослуулж ийхүү ойн замаар гүйж эрүүл мэндэд анхаардаг бололтой. Гүүгчдийн цуг гартаа галууны чихмэл барьсан Санта тэргүүлэн барайнд ирэхэд түүдэг гал амрах орчин огтож халуун жүүсээр дайлж байлаа. Та Зул сарын баяраар юу зоогловдаа гэсэн асуултанд мэдээж шарсан дахиа одоо түүнийгээ сайхан шингээе. Марика Куника бол энэ гүйлтийн хамгийн залуу оролцогч бөгөөд энд ирж хуучин андуутайгаа уулзан хөгжүүлэх дуртай гэлээ. Бараг нэг том гэр бүлч гэх юм уу да. Зул сарын баярын шарсан галуу бол германчуудын сонгодог хоол бөгөөд улаан байцаа чансан төмсөөр хачирлан өгдөг тул нэлээд хүнд хоолнд тооцогддог гинэ. Америк нэгдсэн улсад нийгмийн хэв журам зөрчсөн олон Санта Клаусууд баримтлагдаад байна. Флоридад Санта Клаус Макбьюзи хэмээх Санта хууль бусаар гэртээ төлбөртөө үдшилэг зохиож согтууруулах хундаа зарж байсан учраас саатуулагджээ. Харин Техасын цагдаа нар Остины Капитолын гадна нэгэн Санта талбай дээр шохоогоор шинэ жилийн баяр хүргэсэн утгатай зүйл бичиж байхад нь түүнийг торгож саатуулахыг анхааруулжээ. Харин Техаст Санта Клаусын хувцастай Крист Гринли гэгчийг олон нийтийн газар танхаарсан цагдаад эсэргүүцэл үзүүлсэн хэрэгээр баривчилж байна. Тэрээр согтуугаар машин барьж яг цагдаагийн газрын байрыг мөргсөн бөгөөд чухам яах гэж Санта Клаусын хувцас өмсөж хаа хүрч байгаач мэдэхгүй байгаа энэ Сантаг баривчиллаа. Өчигдөр Пүрэв гарагт Москва хотын төв улаан талбайд орших Ленин мавзолейг бөмбөгөр хаалтар бүрхэж засварын ажил эхэлснийг зарлаж байна. Москва хотын зочид жуулчдын очиж үзэх дуртай газрын нэг энэ мавзолей ойрын 4 сар инхүү хаалттай байх бололтой. Гэхдээ пролетарын их хөдөлгөгчийн зандашуулсан шарилын үед эндээ байх гинэ. Үүний зэрэгцээ өдгөө Орос орон даяар Ленийг газарт оршуулах хэсэг тухай маргаанч өрнөж байна. Олон москвичууд Ленийг одоо хүн ёсоор оршуулах хэрэгтэй хэмээн үздэг бололтой. Одоо яг цаг нь болсон. Миний бодож байгаагаар Ленин шарил нь зүгээр л гадныханд үзүүлдэг зугаа цэнгэл болчихсон юм биш үү? Жуулчид зочдод үзүүлэх өөрийн бодож олох хэрэгтэй шүү дээ. Мэдээж оршуулах хэрэгтэй. Одоогийн хүүхэд багчууд Ленин гэж хэн байсан бэ гэхэд мэдэхгүй шүү дээ. Тэгээд ч одоо түүнийг 50 орхиж хүн ёсоор газарт оршуулах нь зүйтэй. 2010 онд 200 гаруй мянган хүмүүсийн дунд явуулсан онлайн санал асуулгаар бараг 70% нь Ленинийг хүн ёсоор оршуулах цаг нь болсон хэмээн үздэг ажээ. Хэрвээ Ленийг оршуулах ёстой бол Санкт Петербург хотноо хийхин шарилын дэргэд оршуулах ёстой гин. Гэхдээ Оросын холбооны улсын төрийн дум энэ тухай одоогоор ямар нэгэн шийдвэр гаргаагүй байна. Бидний илтгэсэн 7 cent болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар эргэж уулзъя.